залбирая. Эзэн бурхан минь танд бид нар баярлаа. Та биднэртэй хамт байдагт та бидэнд бас үгээ хайлтдаг танд баярлаа. Эзэн минь тэгээ таны амьд хүч чадалтай гайхамшигтай үгээс бид нар харахад ариун сүнсээрээ биднэртэй ярьж өгөөрэ. Ариун сүнсээрээ бидэн та өөрийгөө ойлгуулж илчилж өгөөрэ. Бидний амьдралд хэлэх гэсэн үгээ та маш тодорхойгоор хэлж өгөөрэ. Тэгээ бидний амьдралд өөрчлөлт, шийдвэр, зориулалт, сэргэлтийг авчираач гэж бид нар гуй. Эзэн минь та зархичд номор дамжуулан биднэртэй гайхамшигтайгаар яриарэ гэж Есүс таны нэрээр залбирч байна. Амен. Зархичд 5 дугаар бүлэг. За энэ болохоор Захирчид 4-р бүлэг дээр ихэлсэн үйл явдлын үргэлжлэл явж байгаа. Энэ маань болохоор Девора гэдэг Девора Болорма гэж урт ард нь аага уртаар хэлдэгтэй адилхан Девора гэж уртаар хэлэх юм шүү. За ёо. За Девора гэд хэлээдэгтэй бүгдээрээ. Тий, Девора биш. Девора, Болорма гэдэгтэй адилхан шүү. За ёо. За тийм үү. Хоёр аатай, хоёр ихшгтэй байвал тэгэл уртаар уншаал сурч. За. Тэгвэл Деворагийн үйл явдлын үргэлжлэл буюу Деворагаар дамжуулан бурхан яаж аварсан тухай бас Барак гэдэг хүний тухай гарч байгаа. Тэгвэл яг энэ хоёрын дуулсан дуу маань яг энэ Захирчуд номын 5 дугаар бүлэг дээр байгаа. За бүгдээ 5 дугаар бүлэг уншъя. Тэр өдөр Девора болон Авиноамын хүү Барак нар ийм дуулава. Тэргүүнээр Израиль тэргүүлж түмэн олон тулаанд бэлтгэхдээ Явайг магтацгаа. Эцэд хаадаа сонсцгоо. Ихэс ноёдоо чих тавьцгаа. Явэд дуулна би. Израилийн бурхан Явэд дуулна. Дуулна би. Магтаалыг өргөн би. Явэ таныг Сеирээс гарахад Эдомын талаас игнэж хөдөлгөөд газар дөргилэн тэнгэр уйлгнаж үүлс тусал хийлв. Явэгийн өмнө уулс энэ Синач бас Израилийн бурхан Явэгийн өмнө чижиг хийлв. Анатын хүүгүн Шамгарын үйдэж Ана бас Яэлийн өлрүүдэдэж Аинжин жинжтийн цуваа харагдаха болов. Айлж түүгээр явагсад тахир зөргөөр алхав. Девора намайг босох хүртэл Израилийн ижийг хөдлөх хүртэл эгэл борчуул Израильд эс болов. Эцэс болов. Өөр шин бурхтыг тэд сонгож их үүдэнд нь дайн нүрэлв. 40 мянган Израиль дунд бамбай жад үзэгдэв билүү. Зүрх сэтгэл юм нь Израилийн жанжнууд хийгээд зүтрэн чармаагч түмэн олны төлөө зүтгэн чармаагч түмэн олны төлөө Явыг магтацгаа. Хул дудраа хүлэглөхстөө хэмсэн тохом хэрэглэхстээ харгуу замаар сажлахстаа үүнийг дуурсгацгаа. Явыгийн шудраг үлсийг худгийн усчид дурсан дуулна. Израильд эгэл борчуул шудраг үлсийг нь дуулна. Явыгийн арт мөн хотын ихүүднээ ирв. Сэр сэр Девора сэр сэр дууга дуул бос туга Барака. Олцлог төгстөө олзолтугай Ави Новамийн хаан. Ингээд амьд үлдгэсэн ихсийн мэдэлд бууж өгөө. Явыгийн түмэн олон надад туслахаар дайчид адил буун ирв. Биньямина чиний ард түмний дунд чамайг дагаж Ефраимаас Амалек ухсаатан бууж ирв. Махирас жанжнууд Зевлүүнэс Бичээчийн таягтангууд ирв. Исахарын жанжнууд Деворатай хамт цухтаа Баракт үнэнч Исахарч бас л тэр хүн дээрөө хөл тавив. Реувын овгийнхны дундаж элдв янзын бодол байв. Хондын майлалтхыг сонсон химээн хоньны хотонд чи юунд суунвэ? Реувын овгийнхны дундаж элдв янзын бодол байв. Энэ давтагдчихтэй. Йорданы чандад Гилад үлдв. Даан хөлөг дээр юунд цагаачлав? Ашаир далайн эрэгт сууж амар тайвнаар зогсоолын дэргэд амьдарч Зевлүүнчуд ам өрсөн тэмцэж Нафталичуд талын толгодод дайтв. Хаад ирж тулалдаад Кинааны хаад Мегидогийн уснаа таанахад тулалдсанч мөнгөн олзыг эс авчирва. Тэнгэрээс одод тулалдав тэд тойрог замаасаа Сесиратай тулалдав. Эртний гол Кишон эднийг урсгаж одов Кишон гол. Ээ сэтгэл минь эрсэлж давш ирмэг хүлгүүд дүүлэнхэн дүүлж ирчид туураагаараа дилдвэ. Явыгийн тэнгэр ирч Миросыг харахт хараахтун химээв. Эд Явыг туслахаар эс ирсэн. Эрдэн хүчтэнтэй тулахт нь туслахаар үл ирсэн. Ийм учир хараахтун энд суугчдыг хараахтун. Каин Хеверин гэргийн Яэл бүсгүүчүүд дундаас
бүрч ирүүлтэй. Майхан суугч эмэгтэйчүүдээс маш ихэд ирүүлтэй. Сесираг ус гойхо тэрээр сүү өгчээ. Ихсийн хулаар түнд цөцгий барьжээ. Гадас руу тэрээр гараа сонгов, алх руу тэрээр алгаа явуулав. Сесираг цохон толгойг нь харалжээ. Чамархайг нь цөмлөж гадас зоожээ. Яэлийн хөл доор мөнөөх нь атирч унжээ. Хөлийнх нь хооронд атирч хэвчээ. Атирж унсан чихтээ үхжээ. Сесирагийн их цонхоор өнгийжээ. Тэрэг нь ирэхгүй яасан удна вэ? Тэрэгний түчгэнэ юунд алгуурлан вэ гэж сараалжин цаанаас уйлан гашуудчээ. Сэтсэн гүнж нар түүнд хариулжээ. Хэлсэн үгэндээ өөрөө ч хариулжээ. Олзыг олоод тед хувааж байгаа босуу. Охтыг нэг хоёроор нь эр бүрдөгч үл олон өнгийн хувцсыг олцлоод оймол хатамбал оролт хүзүүвчийг олигтой өнгөтэйг нь сэсэрэнд оноож хувааж байгаа биш үү гэжээ. Яавэ та ингээд хамаг дайснаа устгах болтугай. Ирхимлэж таныг дээдлэгсэд эрсэлж мандах нар мэт атугай. Ингээд энэ газар нутагт 40 жилийн турш амар жимэр байваа. Зя энэ болохоор Девора Барак хоёрын дуулсан дуу байгаа. За тэгэхээр дуу гэдэг маань энэ өөрө шүлэг гэсэн үг. Тэгээд энэ шүлэгийг жоохон тайлбарлахгүй бол жоохон төвхтэй гэх юм уу? Шууд барьж авах жоохон хэцүү. Жоохон эргэн тойрных нь орчин нөхцөл байдлынхаа талаар тайлбарлаж өгье. За энэ шүлгийн за энэ шүлэг маань ерөөсөө нэг бүлэг тэрчхээр байж байгаа. Энийг тайлбарлахын тулд бид нэг дөрөвдүгээр бүлэг дээр юу болсныг санаж авах хэрэгтэй. Тэрэн дээр юу боллоо? Девора гэдэг захирагч байсан. Энэ маань эмэгтэй хүн байгаа. Тэ гол нь эмэгтэй. Эмэгтэй захирагч байсан. Тэгээд Барак гэдэг залууг за бурхан чамд хүчийг өгж гэн чи дайсан руугаа довтол гэж хэлэхэд нь Барак яадаг вүлээ? За та надтай явахгүй бол би явахгүй ээ. Та явахгүй бол би явахгүй гэж хэлээд та харин явах юм бол явна гэд тэгээд Девораг буюу тэр эмэгтэй хүнийг дагуулад дайнд орж байгаа. Тэгээд бурхан дайсныг нь яллуулдаг. Гэхдээ дайсны хамгийн цэргийн жанжныг нь яг алах боломж харин Баракт олдоогүй. Барак маань явсаар хагаад нэг айлын айлд ороод нуугдж байгаа. Харин тийм Сесира нуугдж байгаа. Тэнгүүт нь харин тэр айлын эмэгтэй Яэл гэдэг эмэгтэй тэр цэргийн жанжныг нэгэн жирийн нэгэн эмэгтэй одоо их эвгүүгээр тэгтээ ямарсан дайсныг дарж авч байгаа. Тэгээд дайсны цэргийн жанжныг нэгэн айлын эмэгтэй дарж авч байгаа. Тэгэхээр уг нь бол Барак энэ ялалтыг байгуулж болох байсан боловч харин ийм нэгэн Яэл гэдэг эмэгтэй тэр ялалтыг одоо авч байгаа. За тэгвэл тэр үйл явдлыг энэ дээр дахин давтан дуулж байгаа. За би энэ дээр тайлбарлая. 1-5 дугаар ишлэл маань болохоор энэ шүлэг учраас бид нар бас жоохон ийм төсөөлөлтэйгээр уран сайхны ийм мэдрэмжтэйгээр бас тарих толгойд жоохон шүлэг учраас дуу учраас яруу найраг учраас бид нар жоохон толгойг ажилуулах хэрэгтэй. Тэгэхээр бурхан Явэ хөдөлгөд газар чичирж тэнгэр бороо оруулж үүл ус хур тунцаа буулгаж байгаа зураглал байж байгаа. 1-5 дугаар шүлэг. Энэ юу вэ гэхээр бурхан хөдөлгөд тэнгэр газар хүртэл бурхны өмнө айж чичирч бороо нь хүртэл те одоо үүл нь хүртэл бороого туслуулж байгаа тийм сүрлэг зураглал байгаа. Бурхан хөдөлгөл ерөөсө бурхны арт өмнө болон бурхны бүтээл нь өөрөө бурхны өмнө сүртэйгээр гайхамшигтайгаар бас бурхны нэг талдаа хүндэлж байгаа нөгөө талдаа өөрсдийнхөө үүргийг гүйцэтгэж байгаа. За 6-7 дугаар ишлэл болохоор Шамгар гэдэг хүний үед нөхцөл байдал ямар байсныг хэлж өгч байгаа. Шамгар гэдэг нь болохоор 4-р бүлийн 31 дээр гарсан бас нэгэн дайчин байна. Израильчууд харийн дарлалд зовж байх үед нь Шамгар гэдэг хүнийг бурхан бас гаргаж ирээд тэр хүнээр дамжуулаад дайснаас нь чөлөөлсөн. За тэр үед үйл явдал бас хүнд байсан гэдгийг 6-7 ишлэл дээр хэлж өгч байгаа. За 8-р ишлэл болохоор та нар хараарай. За 8-ыг хар. Өөр шин бурхтыг тед сонгож гэж байгаа. Тед гэж хэнийг хэлээд байгаа гэхээр израилчуудыг хэлж байгаа. Израильчууд маань өөрснийхөө Яавэ бурхныг биш харин харийн бурхныг сонгож харийн бурханд үйлчилж эхлэхэд юу болсон бэ гэхээр тэднэр дээр дайн нүүрлсэн гэж байгаа. Их үүдэнд нь дайн нүүрлсэн. Тэгээд 40 мянган израильчуудын дунд бүр
бамбай жад буюу зэр зевсэгч байгаагүй гэдгийг хэлж өгч байгаа. Нэгсэндээ тэд нэр хүчс мөхөсцөн, дороочсон, бүр тулдах, дайсныхаа эсрэг босох байтгаа, дайснтайгаа тулдах зевсэгч үгүй болсон, тийм дороочсон хэцүү үе байсан гэдгийг энд хэлж өгч байгаа. Шамгарын үед. За тэгвэл 9-15 дугаар эшлэл болохоор харин тэгвэл Дебора гэдэг энэ эмэгтэй бурхан гарч ирэхэд энэ эмэгтэй бурхан захирагчаар гаргаж ирээд туслахад Ефраим, Биньямин, Махир, Зевулун, Исахар овгийнхон яг энэ тулалдаанд бас тусалсан гэдгийг нь хэлж өгч байгаа. 9-15 дугаар эшлэл. Тэгэхээр энэ маань Израилийн 12 овгийн зарим нь байгааз бүгд биш. Тэгэхээр тэр дайн тулаанд бүгд босороо гэж хэлэхэд харин цөөн овгийнх нь л хүч нэгтгсэн гэсэн. Харин тэгвэл 16-17 дугаар эшлэл дээр юу гэлж байгаа гэвэл энэ дайн тулаанд хариу өгөөгүй суусан зүгээр гүлийгээд оролцоогүй овгуудыг хэлж байгаа. Тэр нь хин бэ гэхлээр Реувен, Гилад, Дан, Ашер овгийнхан баг. Тэднийг болохоор янз янзаар хэлсэн баг. Та нар зарим нь болохоор те далайн усан онгоцороо та нар завгүй байна, зарим нь болохоор хонио хариулаа завгүй байна, зарим нь болохоор зүгээр сайхан ямар ч идэхгүйгээр хараа суусан гэж хэлж байгаа. Тэгвэл энэ 16-аас 17. Харин 18-аас 22 дугаар эшлэл дээр болохоор Зевулун, Нафтали овгийнхан бол энэ тулаанд бүр өөрснийхөө амийг бүр эрсдүүлээд бүр өөрснийхөө бүх чадах юмаа гаргаад оролцсон гэдэг хэлж байгаа. 18-аас 22 дугаар эшлэл. За тэгвэл Мирас хотынхан болоод 23 дугаар эшлэл дээр тэднэрт энэ дайн тулаанд оролцоогүй учраас та нар уг нь оролцох ёстой байсан, хөдлөх ёстой байсан, босох ёстой байсан, та нар харин тгээгүй учраас тэднийг хараахтун, хараахтун, хараахтун гэж бүр 3 удаа хэлсэн байна. Энэ Мирас хотынхан. За тэгээд 24-27 дугаар эшлэл дээр болохоор энэ Яэл гэдэг эмэгтэй тухай өгүүлж байгаа. Яэл гэдэг эмэгтэй маань сонирхолтой нь Израиль биш. Мөшөгийн хадам аавын талын Израиль биш. Тэгтэл Израиль биш бүр тэгээд бүр эмэгтэй хүн, эрэгтэй хүн биш. Эмэгтэй хүний гараар бурхан дайсных нь цэргийн жанжны толгоог эмэгтэйд өгчөж байгаа. 24-27 дээр. Тэгээд энэ эмэгтэй бол маш их зориг гаргаад бас их сэргэлэн уран арга хэрглэж байгаа. Та нууд нууд аюулгүй гэж яагаад тэгэнгүүтээ ус асуусан байгаа. Тэгтэл оронд нь ус өгөөгүй юу гэсэн? Сүү гэсэн. За түрүүчийн номлол дээр ярьсантэй энэ сүүн мань магадгүй за манаахныхаар бол бараг зүгээр айрг гэдээ ойлгочих болохоор те магадгүй жоохон тийм эсгсэн зүйл байсан байж болох. Тэгвэл яг тэрийг нөгөө ядарсан цэргийн жанжин мань уугаад тэгээд ядарсан ч байсан тийм учраас яг унтчих үед нь алсч хороосон баг. За тэгээд 28-аас 30 дугаар эшлэл болохоор Сисира буюу нөгөө энэ ам алдсан жанжны ээжийнхэн тухай байна. Ээж нь нөгөө цэргийн жанжин хүүгээ дайнд яваад ялалт байгуулаад хүрээд ирдэг. Яваад ялалт байгуулаад ол замгоо цуглуулаад хүрээд ирдэг. Гэтэл энэ удаа харин яагаад ирэхгүй удаад байгаа юм бэ? Яагаад хүлээлгүүлээд байгаа юм бэ гэдэг зураглал явж байгаа. Тэгтэл нөгөө шивгчэн октод нь болохоор тайшруулах үднээсээ өө тэд нар нөгөө ол замгаал хувааж байгаа байлгүй өнгөтэй сайхан мэн цуглуулаад удаад байгаа байлгүй дээ гэж хэлж өгч байгаа. Гэтэл үнэн дээ Сисера эргэж ирээгүй. За тэгээд 31-р эшлэл дээр болохоор Явэгийн дайснууд ийм л болдгийм аа. Явэгийн дайснууд мөхөх болтугай харин Явэгийн талынхан бол нар шиг гэрэлдэг болтугай гэсэн ерөөлтэй байгаа. 31-р эшлэл. Яваа та хамаг дайснаа ингэж устгах болтугай эрхэмлэж таны дээдлэгсэд харин эрсэлж мандах нар мэт атугай гэж. Тэгвэл бурханыг бурханд итгэл найдвараа тавьдаг, бурханыг хүчээ болгодог, бурханыг өөрийнхөө талд байлгадаг хүмүүс бол нарж гэрэлдэж байгаа нар шиг, мандаж байгаа нар шиг юм а гэж зүйрлсэн ба. За тэгээд энэ тулаан дуусны дараагаар Израильчууд 40 жил амар жимэр байваа гэж хэлж. За тэгвэл энэ маань нөгөө Дебора эмэгтэй захирагчийн үед гэсэн үг. Тэ? Гэхдээ бас бараг байна. За энэ үйл явдлаас энэ бүлгээс бид нар өнөөдөр тэгвэл юуг олж харж сурах вэ гэдэг нэг асуулт байна. За тухайн үеийн үйл явдлыг энэ шүлгийг буюу энэ дууг
та бүхэн тайлбарж өглөө те. Яг жоохон гэж тасдаж тасдаж ойлгохгүй бол бүгдийнгийн яг ингээд урсгаад уншихлаар жоохон ойлгомжгүй байсан болов гэд би та бүхэн тайлбарлаа. За энэ дээр нөгөө дөрөвдүгээр бүлэгт гарсан үйл явдал руу жоохон буцъя. Тэнд Баракийг Дивора за бурхан чамд хүчийг өгж юм бурхан чамаа бос гэж юм бурхан чамаа дайснуудын чинь гарт чиний бурхан чам дайснуудын чинь өгж гээ наа гэж хэлдэг те. Тэгэхэд харин Барак юу гэж хэлдэг вэ? Та надтай л явахгүй л бол би явахгүй. Та явал харин би явна гэж хэлдэг. Тэгээ бас энэ үйл явдал та бас нэг сонирхолтой зүйл нь болохоор дайсныг нэг зүйлээр онцолсон байдаг. Юугаараа алдартай байсан бэ гэхээр энэ Сисера гэдэг жанжин болохоор 900 төмөрөөр хийсэн төмөр тэрэгтэй мэдээ тэр нь зэрэгтэй байгаа дайчинтай байгаа. Тэгтэл тийм төмөрөөр хийсэн тийм мундаг бат бүх одоо зэр зевсэгтэй тэр чин дэл тийм төмөрөөр юм тийм тэрэгтэй байсан бол бусад юмнууд нь бас байсан гэсэн үг. Босод зэр зевсэг нь одоо юу гэдэг нь тэр үеийнхаа одоо дайны бүх хэрэгслүүд нь байсан. Үнэхээр чадварлаг, үнэхээр бас хангам сайтай байсан. А гэтэл Барак дайсны ардаас хөөгөөд сүүлдээ энэ Сисера маань зугатаадаг. Зугатаартаа яаж зугатаадаг вэ? Нөгөө тэрэгэн дээрээ зугатаадаг уу? Үгүй, явган зугатаадаг. Нөгөө тэргээрээ гайхуулж ийсэн, тэргээрээ магтагдаж алдарсан байсан цэргийн жанжин маань сүүлдээ яасан бэ? Явган зугатааж байгаа шээ. Тэгэхээр энэ дээр бас бурхны хэлэх гээд байгаа зүйл байгаа. Тэр дайсны алдаршиж магтагдажсэн төмөр тэрэг нь бол ерөөсөө хэрэг болоогүй. Сүүлдээ бүр өөрөө ганцаараа дайчтанд айрмын тэр чигээр ялагдсан байхад харин өөрөө хүл нүцхэн, хүл явган тэгээд нэг айлын харийн хүний одоо мэдээж өөрөө Сесэр болох Израиль биш. Тэгтээ яг хоорондоо дай юу ив найрамдал байгуулсан байсан гэж байна. Яилийн овгийнхан энэ Сесерагийнхан талынхан. Тэгэхээр энэ Кананы нутгийнхан. Тэр эмэгтэй хөөрхөлтөд зүгээр нэг эмэгтэй гарт орж байгаа. Тим одоо өндрөөс тэгж доошо буусан байгаа. Тэр цэргийн жанжны үед. Энийг бас бид нар анзаарах хэрэгтэй. Нөгөө талдаа бид нар бас эндээс бурхан Баракд уг нь юу гэж хэлсэн бэ гэдгийг бид нар нэлээсэн анзаарах хэрэгтэй. Цэрэг цөмөрөө нэг толгоондоо оруулахын тулд цөмөрөө дөрөвдүгээр бүлэг рүү очие. Дөрөвдүгээр бүлгийн 6. Тэрбэр Нафталигийн Кедишэд байгаа Авиномын хүү Баракт хүн явуулж дуудуулаад түнд Израилийн бурхан Яавэ ийн тушааж байна. Нафтали болон Зивулийнхнээс 100,000 ирийг өөртөө дагуулж яваад Тавор ууланд гар. Би Явины цэргийн жанжин Сисераг тэрэг цэрэг хийгээд үе олон сэрэгтэн Кишон голын сайр тийш таанар руу явуулж таанарын гарт өгнө гэлээ. Химэн өгөөлөв. Барак түнд хэрв та цуг явбал би явна. Харин та надтай явахгүй бол би явахгүй гэв. Харин Дивора би чамтай явхаа л явна. Харин Яве Сисераг нэгэн эмэгтэйн гарт тушаах тул чиний энэ явах аянд алдар хүнд нь чамд очихгүй гэж. Уг нь бол бурхан Баракд энэ ялалтын алдрыг нөгмөр байсан. Нэгэнтээ энэ ялалтыг бүрэн гүйцэд Баракаар хийлгэмээр байсан. А гэтэл Барак зориг дутсан. Барак итгэл дутсан ба. Тэгээд за хидий тэр эмэгтэй захирагч байсан ч гэсэн тэр эмэгтэй хүнийг та надтай яваач гэж одоо мэдээж Барак нь зүгээр нэг жирийн нэгэн байгаагүй бах. Цэргийн одоо эрдэм сурсан, нэлээд чадвартай, нэлээд боломжийн тийм хүнийг бурхан дуудсан ба. Тийм мөртлөө эмэгтэй хүнийг дайнд ажинд аваа явж байгаа. Та л явахгүй бол би явах чадахгүй. Надад зориг дутаад байна. Надад миний зүрх дутаад байна. Надад үнэхээр зүрх зорих минь үнэхээр итгэл дутж байна. Та надтай хамт яваач гэсэн ба. За нэг талаасаа харахад за тэр бурхны захирагч хүнийг ард түмний удирдэгч хүнийг дагуулад явах нь сайн.
байж болох. А гэтэл нөгөө талда уг нь бол бурханд гэж хэлээгүй те. Бурхан бурхан чамд энэ дайснуудыг чинь гарт чинь өгж байна. Чи яв, чи тулал, тэгээд тэр дайснуудыг чиний гарт өгж байна гэж бурхан хэлсэн. А гэтэл харин Барак маань жоохон зориг дутсан, итгэл дутсан. Тэгээд Деворыг дагуулад явсан. Тэгээд та нарт зүгээр төсөөлдөө нэг цэргийн жанжин, нэг залуу үер те. Жоохон нас тогтсон эмэгтэй хүнийг урдаа дагуулж явж байгаа дайнд орохтой. Жоохон байж болох ч гэсэн үнэхээр яг нөгөө зүрх зоригн дутсан даа байгаа. Итгэл дутсан даа. Тэгэд энэ үйл явдлаа маш төстөө нэгэн үйл явдлаа нэг номон дээр байдаг. Тэр ном маань болохоор Библи бол биш. А гэхдээ Библитэй холбоотой ном. Тэр юу ихлээр еврейчүүдийн уншдаг байсан шин гэрэний өмнөх үед уншдаг байсан Юдит гэдэг ном байдаг. За Юдит гэдэг маань болохоор жишээлбэл католикчуудын Библи дотор бол ордог. Грек ортодокс сүмийнхний канон Библи дотор нь бол ордог Юдит гэдэг ном байдаг. За тэрэн дээр гарч байгаа энэ Юдит гэдэг эмэгтэйн тухай үйл явдал энэ үйл явдал айгүй төстэй. А тэр эмэгтэй юу ихлээрээ а ийм бэлэвсэн эмэгтэй байсан. Тэр эмэгтэй нөхрийг нь насварсансоо хойш ерөөсө бурхны үгийг маш сайн дагаж амьдарч исэн эмэгтэй, өөрөө зарцтай бас нэлээд боломжийн хөрөнгө чинээтэй байсан. Гэхдээ бурхны үгийг маш сайн баримтладаг, шабат өдрийг сахитдаг, бурхны үгийг хэрэгжүүлдэг тийм эмэгтэй байсан гэж хэлж байгаа. Тэгээд израилчуудын дайсан ирээд тэднийг бүсэлж авсан баг. За энэ маань болохоор за манерний өмнөх нэг 150-ад оны үе гэж ер нь ойролцоогоор болсон үйл явдал гэж ойлгож болно. Тэр үед цэргийн жанжин ингэсэн баг. За бид нар дахиад 5 хоног бид нар хүлээн. Хэрвээ 5 хоногийн дотор хэрвээ бурхан бид нарт ямар нэгэн аргаар туслалцаа аврал өгөхгүй бол бид нар дайсандаа бууж өгнө. Тэгэхгүй бол бидний өмнө хүүхдүүд маань хэцүүдэх гэдэг нь одоо бид нар өөрсдөө өлбөрч өгөх нь бүр хэцүү байдалд орно. Тийм учраас нэг хугацаа тавиад тэр хугацаа хүртэл бид нар бурхныг харъя. Тэрнээс тэр хүртэл бурхан ямар нэг юм хийхгүй бол тэгээд зүгээр дайсандаа бууж өгье гэж хэлсэн маа. Тэгтэн Юдит гэдэг энэ нэмэгтэй яасан бэ гэхээр бурханд үнэхээр итгэлтэй байсан. Тэгээд тэр нэмэгтэй хамаг гоё хувцас өмсөөд хамаг гоё ингэсгээ төрхэд дайсны кемп руу, дайсны нөгөө хуарн руу явж очиод тэд нартай нэлээд уран бэхээр за би та нарын төлөө би та нарт одоо ингээд хүмүүсээ өгөх гэж байна гэдэг ингээд тэдний дунд ороод тэгж нэлээд хідэн өдөр бас тэгээд хідэн юм хийсэн байгаа. Одоо эстерийн түүхтэй их төстэй зарим талаараа тэгж байгаа сүулдэ яг тэр цэргийн жанжны толгойг нь тасалдгийн. Бүх хамаг дайснуудыг нь унтцсан байгаа үед нь холдуулсан байгаа үед нь өөрийнхөө зарцтай явж ороод тэр дайсны цэргийн жанжных нь толгойг нь авчиж чана. Тэгээд тэр толгойг нь буцаагаад өөрийнхөө израилчууд руу аваачиж үзүүлээд за нөгөө бидний айгаад байсан та нарын айгаад байсан цэргийн жанжны толгой энэ байна гэд үзүүлдэг. Тэгээд тэр эмэгтэй тэр түүх маань болохоор яг энтэй айгүй төстэй. Нэг эмэгтэй гарч байгаа. Энд дээр Девора гэдэг захирч байгаа. Тэрэн дээр болохоор Юдит гэдэг эмэгтэй. Бас яг эрэлхийг зоригтой дайсны хуарн руу явж ороод тэгээд маш их уран аргаар дайсныгэ дарж авч байгаа. За энэ бидний өнгөцж байгаа захирч номын түүхэн дээр болохоор хоёр эмэгтэй байгаа шүү дээ. Девора гэдэг эмэгтэй байгаа, Яэл гэдэг эмэгтэй байгаа. Хоёр эмэгтэй хоёулаа зоригтой, тууштай, их тийм сонирхолтой дүрүүд байна. За тэгвэл харин Барак маань болохоор уг нь Баракаар дамжуулан бурхан ажилла хиймээр байсан. За энэ дээр заавал эрэгтэй эмэгтэй гэдгээр би нэг ярьмаргүй байна. Гол нь бурхан Баракад уг нь дайснаа ялах боломжийг нь өгсөн. А гэтэл өөрөө зориг дутсан. Бурхан үгээ хэлснийг бид нар сайн захирчтын 4-р бүлэг дээр уншсан. Би чамд дайснуудыг чи өгж гин гэж хэлсэн. А чи ингээрээ тэгээрээ Деворыг аваад яваарэ гэсэн заавар ерөөсөй байгаагүй. Харин Барак маань өөрөө зориг дутаад эмэгтэй захирагч Деворыг заавал хамт авч явна гэсэн. Тэгээ бурхан бол ажилла хийсэн. Израилыг бол дайснуудын гараас аварсан. Гэхдээ
зөвхөн хувь хүнийхээ хувь төвшөнд Баракийн хувьд яг бурхны өөрийнх нь гараар өөрийнх нь одоо биеэр үзүүлэх амсуулах байсан ялтыг өөр амсч чадаагүй. Тэгтээ бурхан хийх ажлаа бол хийсэн, израилчуудыг чөлөөлсөн, тэдний дунд амар жимэр амьдралыг 40 жилийн турш тавьчирсан гэдэг бид нар түр уншсан байна. Яг энэнтэй адилхан өнөөдөр өөрсдийнхөө бид нар амьдралыг харах юм бол заримдаа бурхан бид нарыг зарим зүйл дууддаг. Зарим ажлыг хий гэж хэлдэг. А тэр үед харин яадаг вэ? Зориг дутдаг, итгэл дутдаг. За хин нэгэн хүн надтай хийхгүй юм бол би хийхгүй. Хин нэгэн хүн намайг хөтлөхгүй юм бол би явахгүй. Хин нэгэн хүн намайг л ингээл дагуулаад үзүүлэхгүй юм бол би явахгүй гэж. Яг тэгж хэлдэггүй маань гэхэд тийм хандлага бид нэ гаргадаг. Манай удирдахчил хийхгүй юм бол манай удирдахчил намайг ингээл бүр хөтлөө дагуулаад энийг хийхгүй юм бол би хийхгүй. Тиймэрхүү байдлаар бид нар бурхны өгсөн үүрэг даалгаврыг, бурхны өгсөн боломжийг бид нар заримдаа бүрэн ашигладаггүй. Зориг дутснасаа болоод итгэл дутснасаа болдог. Тийм учраас тэгвэл харин Баракийн амьдралаас бид нар өнөөдөр энд юу сурах вэ гэхээр Бурхан хэрвээ таныг дуудсан бол, Бурхан хэрвээ танд тодорхой зүйлийг үүрэг даалгаврыг өгсөн бол тэрэнд итгэлтэй бай. Бас зоригтой бай гэсэн. Мэдээж танд тусламж хэрэгтэй, мэдээж та биднэрт хүний өөр удирдахч нарын өөр хүмүүсийн тусалцаа, чиглүүлэг, мэрэгүн ухаан хэрэгтэй. А гэхдээ танд гэж өгсөн ажлыг таал юуг нь хийх ёстой. Хин нэгэн хүний битий хүлээ, хин нэгэн хүн битий даатга, хин нэгэн хүн хийх юм бол би хий. Хин нэгэн хүн миний өмнө гараад ингээд зориглоод явах юм бол би дагаад явъя. Харин би бол урталт нь гарч зориглож чадахгүй байнэ гэдэг тийм байдлыг битий гаргах гэсэн. Тийм учраас бурхан хэрвээ таныг үнэхээр дуудсан бол тэр дуудлаганд үнэнч бай гэсэн. Тэгээ Барак маань уг нь бол чадвартай байсан учраас боломжтой байсан учраас уг нь бурхан боломжийг өгсөн. Тэгтэл өөрийнхөө боломжийг ашиглаагүй. Тэгвэл энэ тоног төхөөрөмжийг, машин тоног төхөөрөмжийг бүрэн хүчин чадлаар нь ашиглахгүй байгаатай адилхан юм шиг санагдаж байна. Жишээлбэл уулын спортын дугуйг хотын засмал замаар байн унаад байвал уулын дугуй унах хэрэг байна уу? Бүр юм маунтин байк гэдэг нэг уулын дугуй гэдэг юм арцгал дугуйтай тийм ийм одоо ийм онхол донхол нүхсөө шавар мавар тийм юмар ингээд гарахд зориулттай бараг нэгнээс нэг давнаас нэг өөр үсэрдэг тийм төрлийн дугуйнууд байдаг шүү дээ. Уулын дугуй гэж. Тэгтэл тийм дугуй унтсан мөртлөө жирийн зүгээр засмал замаар унаад байх нь тэр дугуйны хэргийг бид нар гарахгүй. Бас яг адилхан хөдөө бартаац замын машиныг хотын засмал замаар унаад байн унаад байвал яг адилхан. Бид нар хэргийг гарахгүй, зориултынхаа дагуу хэрэглэхгүй байна. Яг юмнийх нь бүрэн хүчин чадлынхаа дагуу бид нэр ашиглах байгаатай адилхан. Тэгвэл яг үнтэй адилхан хэрвээ бурхан таныг тодорхой зүйл дуудсан бол энэ ажлыг хий гэсэн бол тэр нь жижиг ч байж болно, том ч байж болно. Гол нь бурхан танд энэ зүйлийг чи хий. А чи энэ хүнд Есүсийн тухай яэр гэж хэлж өгсөн бол тэ за чи тийшээ яв. Тэнд очиж сайн мэдээ нэрлэх, тэнд очиж надад үйлчилж гэдэг юм эсвэл тэр хүнд очиж Иесусийн тухай яэр гэж хэлэхэд нь зориг дутаад за би яаж ярих юм бэ? Хин нэгэн хүн л хийгээсэ, хин нэгэн хүн л ихлээр надтай яваасэ, хин нэгэн хүн ихлээл тэр хүнд очиад хэлчихээсэ, тэр хүн өөр байдлаар сонсчулаа штэ. Заавал би тэрийг хийх албатай юм уу? Заавал би ярьдг нь байх юм уу? Заавал би очдг нь байх юм уу гэх юм бол яг бид нэр адилхан Барактай адилхан зүйлийг хийж. Бурхан мэдээж ажиллана. Бурхан та бидэргүүгээр ажиллаа хийн. Хин өөр нэг хүнийг ашиглаж болно. Өөр нэгэн хүнээр дамжуулаад бурхан ажиллаа хийн. А гэхдээ уг нь бурхан танаар юм уу надаар тэр ажлыг хийлгэмээр байгаа. Тэрүүгээр бурхан өөрийнхөө хүч чадлыг харуулмаар байгаа. Тэрүүгээр дамжуулаад бурхан би бол чамаар дамжуулан үнийг хийж чаддаг эзэн гэдгийг харуулмаар байгаа. Амсуулмаар байгаа, үзүүлмээр байгаа. Гэтэл бид нар өөрсдөө хойшоо сууснасаа болоод зориг дутснасаа, итгэл дутснасаа болоод биднэрт өгөгдсөн боломжуудыг бид нар ашигладаггүй. Таны амьдрал тиймэрхүү боломж, тиймэрхүү цаг үе байсан уу?
хин нэгэн хүнд очиад Есүсийн тухай ярих юм. Хин нэгэн хүнд очиад гэрчил гэж хэлэхэд хин нэгэн хүнд очиад чи өөрийнхөө амьдрал гарсан өөрчлөлтийг зоригтойгоор хэл гэхтэн зориг дутаад тэгээд тэр боломжийг өнгөрөөш. Тэгээд сүлд нь өөр харамсдаг. Харамсаад харамсаад дахиад тэр боломж хизээш ирдэггүй. Тим зүйлүүд болдог харамсалтай. Тэр хүн тэгээ хизээш дахиж учирдаггүй. Зарим боломж ганц л удаа байдаг. Үнэндээ яг тийм. Бид нар заримдаа за дараа уулаа. Дараа нэг боломж гарах байлгүй гэж юмыг хойшлуулах дуртай. Ялангуяа монголчууд. Харин тэгвэл зарим зүйл ганцхан удаа болдог гэдгийг л ойлгох хэрэгтэй. Хэрэв үгүй бол тэгээ бурхан өөр хүн тэр боломжийг өгнө. Хэрэв бид нар дуулуургүй байвал ялангуяа бид нар дуулуургүй байх юм бол бурхан за тэгвэл би өөр хүн тэр боломжийг чи өгье. Өөр хүнээр дамжуулаад энэ ажлыг би хийе гэдэг. Тийм учраас өнөөдрийн бидний эндээс сурах зүйл юу вэ гэвэл нэгдүгээрт нь та шийдвэр гарга. Шийдвэр гарга. Тэр шийдвэр нь юу вэ гэвэл би бурхны хаанчлал, бурхны үлсийн төлөө өөрийгөө бүрэн зориулна гэдэг шийдвэр. Тэр надаас юу шаардсан бай хамаагүй. Надаас ямарч тухгүй байдлыг, надаас ямарч би эвгүй байдалд орж дээ гэдэг бодол төрүүлэхээр байсан ч гэсэн хамаагүй. Би бурхны хаанчлалын төлөө, би бурхны нэр хүндийн төлөө явна гэдэг шийдвэрийг гаргав. Нэгдүгээр нь бурхны хаанчлалын төлөө би явна гэдэг шийдвэрийг гаргав. Хоёрдугаарт нь та зориулт гарга. Тэр зориулт юу вэ гэвэл бурхны дуудлагыг биелүүлэхийн тулд өөрийгөө бэлтгэн гэсэн. Өөрийгөө бэлтгэн гэдэг нь тэгвэл та цаг гарга гэсэн. Хичээл зүтгэл гарга гэсэн. Та өөрийгөө бас хөгжүүл гэсэн. Өөрийгөө сурга гэсэн. Өөрийгөө өөрийнхөө чадварыг сайжруул гэсэн. Та магадгүй гэрчлэлээ би Есүсийн тухай яаж ярих вэ гэдэг чадвараа сайжруулна гэсэн. Би хүнтэй яаж ярих вэ гэдэг чадвараа бас сайжруул. Маш энгийн боловч маш чухал. Та өөрийгөө хөгжүүл гэсэн. Өөрийнхөө чадварыг нэм. Бас нөгөө талдаа чуулганы амьдралд идэвхтэй оролц гэсэн. Зориулт гаргана гэдэг нь. Чуулганы амьдралд идэвхтэй оролц. Чуулганы амьдрал гэдэг нь чуулган дотор болж байгаа бүх үйл явдлыг ярьж байгаа. Нэм гаригийн цуглааныч ярьж байгаа. Бас дээрэс нь 7 ноогийн дундуур болж байгаа жижиг том 7 ноог болгоны эсвэл 2 ноогт нэг удаа болж байгаа. Эсвэл сард нэг удаа болж байгаа. Эсвэл удирлаа нэг удаа болж байгаа. Альч үйл явдал та идэвхтэй оролцоо гэсэн. Та тэнд зориулт гарга. Тэнд та зүтгэл гарга, хичээл зүтгэл гарга. Та ядарч исэн ч гэсэн. Заримдаа бид нэр оо би ядарч байна. Оо би түгжээд бүглрөөд явж байна. Очихгүй гэдэг. Эсвэл би оо би ийм тийм ажилтай гэж өөрөө өөртөө шалтгаан гаргадаг. Харин тэгвэл та эртнээс төлөвлөөд эртнээс өөрөө өөртөө шийдвэр гаргаад өөрөө өөрөөсөө зориулт заавал гарга. Тэгжээж таны амьдрал өөрчлөлт гарна. А тэгээ 3 дугаарт нь та алхам хий. Бодит алхам хий. Та өөрийнхөө амьдрал дээр бүр зориуд шийдвэр гаргаад зориултаа гаргаад өөрийгөө нэгсэндээ бэлтгээд тэгээ дараа нь өөрчлөлтийг авчир. Хэрвээ та энэ бодит алхмыг хийхгүй бол таны амьдрал хизээч өөрчлөлт гарахгүй. Зарим боломж танд хизээч дахиж ирэхгүй. Таны нас, миний нас өдөр хоногоор цаг минутаар явж байгаа. Дээр би нэг хуваалцчихсэн те. Бид нар амьдралаа хэрвээ 7 хоногтой зөвлөх юм бол 0-аас 10 настангууд нь 1-р өдөр амьдарч байгаа. 11-аас 20-тангууд нь 2-р өдөр дээр амьдарч байгаа. 31-аас 21-с 30-тангууд нь болохоор 3 өдөр амьдарч байгаа. 31-с 40-тангууд нь 4 өдөр дээр амьдарч байгаа. Тэгээд 41-с 50-тангууд нь 5 өдөр дээр, 51-с 60-тангууд нь хагас өдөр дээр амьдраад байгаа. Тэгээд 61-с дээшээ тэгээд ойлгомжтой болчихно. Тэгвэл бидний ихэнх маань 7 өнгийнхөө талын өнгөрөөсөн юмс. Амьдралынхаа 7 өнгийн нийт хугацааны талын өнгөрөөсөн. Тэгээд 7 өнгийн 4 дэх болох тусам 7 өнгийн хурдан дуусдаг тий. 4 дэх 5 дэх гээл тэгээд дуусчихдаг шин. Зарим хүний хувьд үнэхээр нэрэ хагас өдөр байхгүй. Үндэ тэр бодит байдал бол тийм. Зарим хүний хувьд хагас өдөр байхгүй. Зарим хүний хувьд бүтэн сая өдөр байхгүй. Бид нар ирээдүйд юу болохыг хэлж мэдэхгүй. Тийм учраас та өнөөдөр шийдвэр гарга. Өнөөдөр та
зориулт гарга. Өнөөдөр та бодит алхам хий. Нэгсэндээ өөрчлөлт хий. Ирээдүйд юу болохыг хэлж мэдэхгүй. Өнөөдөр надад байгаа боломж маргааш цаавал байна гэсэн үг биш. Өнөөдрийн нөхцөл байдал маргааш хэвээрээ байна гэсэн үг биш. Яаж өөрчлөгдөж болно? Сайнаар ч юм уугарч бай. Гэхдээ ямар ч байсан өнөөдөр байгаа боломж бол өнөөдрийн боломж. Тэм учраас цөмөрөө бараг шиг Дэвора та надтай л яваач гэдэг тийм байдлаар биш. Бурхан хэлсэн учраас, Бурхан та намайг дуудсан учраас би чадахгүй гэж бодож байсан ч гэсэн би шийдвэр гаргая, би зориулт гаргая, би алхам хий гэдэг хандлагыг, гэдлэг, итгэлийг бид нэр өөрөөсөө хөгжүүлэх хэрэгтэй. Энэ нь мэдээж дураараа дөргинө гэсэн үг огт биш. Энэ нь удирдлаггүйгээр ганц толгоёо мэдээд явна гэсэн үг ерөөсөө биш. Энэ ерөөсөө ганц хүний театр тоглоно гэсэн үг биш. Ганц хүний үүсэл хийнэ гэсэн үг ерөөсөө биш. Зүгээр л та Бурхан хэрвээ таныг дуудсан бол та тэр зүг рүү алхам хий гэсэн үг, тэр зүг рүү зориулт гарга гэсэн үг. Энэ нь бусад хүмүүстэй хамтарч байж болно, бусад хүмүүстэй дамжуулан сургагдах байж болно, бусад хүмүүстэй хамтран ажиллаж болно. Гэхдээ ямар ч байсан та хэрвээ Бурхан танд ямар нэгэн зүйлийг зүрхэн чинь хилээ сануулаад жижигхэн ч гэсэн нэг зүйлийг тэр нь хин нэгэн хүнд амьдралаа хуваалцахаас ахуулаад том зүйлч байж болно. За миний хувьд амьдрал тийм зүйлүүд байсан. А гэхдээ би тэр зүйлүүдийн дагуу алхмуудыг хийсэн. А тэр маань миний дараа дараагийн амьдралын том том алхмуудыг, том том боломжуудыг нээж өгсөн. Миний хизээч бодоогүй боломжуудыг нээсэн. Миний хизээч төсөөлөөгүй боломжуудыг Бурхан нээж өгсөн. Тэгэхээр эндээс бид нар дуулууртай байх хэрэгтэй гэсэн үг. Тэгээ Бурханы хэлж байгааг анзаарах хэрэгтэй гэсэн үг. Зүгээр хойшлуулж болохгүй. Амен. Тэгээ бүгдээрээ та бүхний би гурван зүйл уриалмаар байна. Шийдвэр гарга, зориулт гарга, тэгээ алхам хий. Зарим хүмүүсийн хувьд яг энэ дуулал дээр, яг энэ юуны шүлгэн дээр хэлсэн нөгөө дайн тулаанд ороогүй аймагудтай адилхан байна. Дайн тулаанд ороогүйнүүд нь хин хин байлаа? Реувен, Гилад, Дан, Ашер овгийнхан ба. Тэднийг цөмөрөө нэг уншаадах. Захирчид 5:16-17. Хончид майлахыг сонсон химээ хоньны хотон чи юунд сунвэ гэж. Реувен омгийнхан дундаж элдв янзын бодол байва. Йорданы чандад Гилад үлдв. Дан хөлөг дээр юунд цагаачлав. Ашер далайн эрэгт сууж амар тайвнаар зогсоолын дэргэд амьдарч байлаа гэж. Харин гэ зэвлүүнчд бол ам үрсэн тулалцсан. Гэтэл энэ дээр сая хэлсэн 16-17-уурах нь болохоор оо хоньныхаа майлахыг би сонсоо жаргаа суумаар байна гэж байгаа. Нэг нь болохоор янз янзын толгойдоо бодоо сууж байгаа. Реувен овгийнхан. Гилад нь болохоор голын цаана, Йордан голын цаана үлдсэн. Нааша гарч ирээгүй. Дан болохоор хөлөг онгоц эргүүлдүүлэл аялаад явсан ба. Ашер овгийнхан болохоор далайн эрэг сууж ирсэн. Далайн эрэг жаргаал наран шараад тэгээ амар тайвны зогсоолоор зогсоолын нэргэд амьдрч байв гэж. Тэгвэл бидний зарим нь яг л ийм байдалтай байна. Бидний хажуу дайн тулаан болж идэг, хүч хэрэгтэй байж идэг, туслалцаа хэрэгтэй байж идэг, хүрээд ирээч, туслаач, хамжаад өгөөч гэдэг. Үүсэлд оролцоод өгөөч гэдэг. Энд хүч хэрэгтэй байна, энд туслалцаа хэрэгтэй байна. Энд та нар оролцоод өгөөч гэдэг. Тэгтэл тийм цаахан ингээл цай уугаал, хүмүүсийг хараал, наран шарлагын газар байгаа юм шиг тий. Яг энэ дээр хэлж байгаа. Тэр ашэрийнхэн шиг зарим нь сайхан зугаацаал, дайн хөлөг онгоцоор цагаачлаад гэж байгаа. Зарим нь ингээс яг зүгээр биеийнхээ амраар ингээс сайхан жаргаад байж байгаа. А гэтэл яг энэ бол дайн тулааны цаг ба. Дайн тулааны цагт ийм байдал бид нар гарах нь зөв. Бидний эргэн тойрон бол дайн тулаан болж байгаа. Бидний эргэн тойронд нүдэн дээр болон сүнслэг орчинд дайн тулаан болж байгаа. Цагтаа бид нар уралдаж байгаа хүмүүсийн мөнхийн амийн төлөө дайн тулаан явагдаж байгаа. Хүмүүсийн авралын төлөө дайн тулаан явагдаж байгаа. А гэтэл бид нар яг энэ дайн тулаан дуудахад оролцоогүй овгийнхан шиг алгуурлан суух зав чөлөө уг нь байхсгүй. Харин бид нар яг энэ дайн Сэвүлүүн овгийнхан шиг, Нафтали овгийнхан шиг бид нар ам үрсэн, амиа бүр үл хайрлан оролцох ёстой. Зэвлүүнчүүд ам үрсэн тэмчиж, Нафталичүүд талын толгодод толгод дээр дайтаж исэн.
Хаад ирж тулалдаад Кананы хаад Мегидогийн уснаа таанахад тулалдсан ч мөнгөн олзыг Исефчирва гэж. Тэд нар бүр өөрснийхөө амиг үл хайрлан тэр ол замгийн төлөө биш. Ол замг байсан ч гэсэн тэрийг үл хаваад харин дайн тулаанд яаж хувийн нэр оруулах уу, яаж ялалтыг авчрах уу, яаж хамтын хүчээр бид нар эзний төлөө эзний ялалтыг авчрах уу гэж оролдсон ба. Тэгвэл яг та бид нар яг адилхан. Бидний нүдэн дээрч дайн тулаан болж байгаа, сүнслэг утгаарч болж байгаа. Тийм учраас та бүхнийг түрүүний хэлсэн би 3 зүйл урайлмаар байна. Шийдвэр гарга. Хэдий болтол хараа суух вэ? Хэдий болтол өөрийнхөө амрыг бодоо суух вэ? Хэдий болтол бид нар за бусны хийгээ, бусны оролцог, би яах вэ, жоохон амраах, би жоохон өөрийгөө хөгжүүлээд, би жоохон ингэж тэгээд хий гэдэг шалтгаан хилээд хойш суух вэ? Харин тэрний оронд та би бурхны хаанчлалын төлөө, би бурхны үлсийн төлөө би энэ цагаас хойш би хойш суухгүй, би чаддгаараа, мэддгээрээ, би боломжоороо надад байгаа юу л байна, тэр бүхнийг би зориулаад явна гэдэг. Тим шийдвэр гарга. Тэгээд өөрөөсөө зориулт гарга. Өөрөөсөө бүр золиос гарга. Золиос гарахгүйгээр хүн өсдөггүй юм. Хүн золиос гарахгүйгээр хөгждөггүй юм. Хүн золиос гарахгүй бол итгэлээрээ өснө гэж байдаггүй юм. Бусдын төлөө, өөрийнхөө төлөө, бурхны төлөө та золиос гарга. Золиосгүйгээр ямар ч өсөлт, хөгжил, дэвшил, үнц нь итгэл гэж байхгүй. Та зүгээр сайхан алгуурхнаар бүх юм сайхан гээл, таны төлөө бүх юм ажиллаал, таны төлөө бүх юм сайхан цэцэглээл, таныг амар тайванд нь жаргаагаад байхаар тийм нөхцөл та хизээч итгэлээр өсөхгүй. Харин та бусдын төлөө, өөрийнхөө төлөө, бурхны төлөө зориулт золиос бүр нойр холоо хасаад хүч хөдөлмөрөөр гаргаад явж ийж итгэлээр өсдгийн, итгэлээр хөгждгийн. Тийм учраас та зориулт гарга. Тэгээд бас алхам хий. Зориуд алхам хий. Зориуд бодит амьдрал дээр өөрчлөлт хий. Өөрийнхөө амьдрал эрс өөрчлөлтийг хий. Тэр өөрчлөлтийг хийх цаг магадгүй өнөөдөр. Амен. Тэгээд та бүхний амен гэж хэлэхдээ алхам хийж ийнэ гэдгийг нэгдэн нийлж байгаах гэж би найдаж байна. Зүгээр л нэг сайхан хараа суух цаг биш ээ. Тэр цаг өнгөрсөн, дууссан. Амен. Амид бүлийн хувьд ч гэсэн яг адилхан. Бид нар нэлээн олон сайхан жил сайхан таваараа явлаа. Одоо харин магадгүй зарим нь хувьд шийдвэр гаргах, зориулт гаргах, алхам хийх цаг ирсэн байна. Тэгээ бүгдээрээ босъё. Төрүүчийн бүтэн сайдар бас яг бид нар төстэй зүйлийг хийсэн. Эзэнд өөрийгөө зориулахад танд ямар нэгэн саад бэрхшээл, тэг болж байгаа зүйл байвал бас яг энэ талаар залбирулмаар байна хүмүүс байвал бид нар залбирая гэх тэгээд хүмүүс урагшаагаараа залбируулсан. Тэгвэл өнөөдөр би яг адилхан төстэй зүйлийг хиймээр байна. Энэ юу вэ гэвэл эзэн хэрвээ намайг дуудаж байгаа бол эзэн хэрвээ надад боломжийг өгч байгаа бол би тэр боломжийг маргааш байна гэж бодлогоор, маргааш байна гэж төсөөлгөөр би өнөөдөр өөрчлөлт хий, өнөөдөр би зориулт гаргая, өнөөдөр би шийдвэр гаргая, өнөөдөр би алхам хий гэж таныг шийдээсэй гэж хүсэж байна. Бүр зориуд шийдвэр гаргах гэж би хүсэж байна. Урайлж байна, бас ятгахж байна. Тэгээд амьдралаа өөрчлөлтийг хийцгээе. Бидний иргэн тойрон дайн тулаан явагдаж байна. Бидний хүч хэрэгтэй байна. Бидний оролцоо хэрэгтэй байна. Бид нар зүгээр хоошоо суух цаг биш. Амен. Бүгдээр хамтдаа залбирая. Hallelujah.